Хүрээлэн байгаа орчны эсрэг гэмтэргийг бууруулах зорилготой зохиогдож байгаа байгаль хамгааллын аяныг Дэлхийн байгаль хамгаалга сан аймгийн гэмтэргээс үржилсэн сэргийлэх ажлыг зохицуулах ажлын албан, байгаль орчин аялал жуулчлалын газар, цагдаагийн газар, онцгой байдлын газар гэсэн мэргэжлийн байгууллагууд хамтран зохион байгуулж байна. Аяны хүрээнд хэрлэн голын иргэд дагуу хамтарсан хяналт шалгалтыг хийж иргэдэд зөвлөмж хөргүүлэн ажиллаа. Монгол орны усны сав газрыг 29 айсавд хуваасан байдаг бөгөөд түүний нэг нь 116,445 км2-д хавтгай дөрвөлжин талбай бүхий хэрлэн голын сав газар юм. Хэрлэн гол нь их хэнтийн нурууны өврөөс их авах богдын гол, цагаан голын бэлчрээс хэрлэн гол хэмээн нэрлэгддэг. Хэрлэн гол нь Төв, Хэнти, Дорнод аймгийн нутгаар дамжин урсаж, хилээс гарч далай нүүртөө зутгана. Хэрлэн гол нь дээд хэсгийн уулнаас доошлоход өргөн нь 30-аас 50 м болтол нарийсан уулнаас мултармагцаа хээр талд орж адаг руугаан 150-аас 200 м, урсгалын хурд эхэнд 2 м/с, адагт 1 м/с ба түүнээс ч багуулж буурдаг. Дорнод аймгийн нутгаар урсах хэрлэн голын дагуу хэрлэн голын ус хурах талбай 71,500 км2 байна. Хэрлэн голын нийт урд эхээсээ хил хүртэл 1163 км, үүнээс Дорнод аймгийн нутаг дэвсгэрээр Хөлбөмбөр сумын нутгаар 5722 км, Булган сумын нутгаар 49 км, Баянтүмэн сумын нутгаар 211,5 км урсан хил гарч Хятадын далай нүүрт зутгаж байна. Амьтны тухай хууль нь аг нүрийг зөвхөн аг нүрийн бүс нутагт зохион байгуулах бөгөөд аг нүрийн менежментийн төлөвлөгөөнд суурилсан хамгаалал, зохистой ашиглалтыг бий болгох эрх зүйн үндсийг бүрдүүлсэн юм. Судлаачид эрдэмтдийн хэвлэл нийтлүүлсэн бүтээл өөрсдийн судалгааны дүнтэй харьцуулан хэрлэн голын загсны зүйлийн бүрэлдэхүүнд 8 овгийн 25 зүйл загсан тэмдэглэлээ. Хэрлэн голын дагуу аймгийн хэмжээнд 6 аг нүрийн бүс нутаг байдаг. Тухайн аг нүрийн бүс нутгийг Хөлбөмбөр, Булган, Баянтүмэн, Хэрлэн сумдын нутаг тогтоосон бөгөөд загас барихтаа тухайн Харьяа сумдын засаг даргын тамгын газраас загас аг нүрийн зөвшөөрөл авч тухайн бүс нутгаас барихыг зөвшөөрдөг. Голын иргэн дагуу хяналт шалгалт хийх явцад зөвшөөрөлгүй загас барих, голын иргэн дагуу амарч салхилах явцдаа хог хаях, гол үертэй үед бага насны хүүхдийг хараа хяналтгүй орхих, арх сүгдүүрүүлэхундаа хэрэглэх, голын энгийн болон онцгой хамгаалтын бүсэд тээврийн хэрэгсэлтэй нэвтрэх зэрэг зөрчлүүд гарч байна. Голын иргэн нэгдсэн харамжаа зохион байгуулж байгаа аймгийн хэмжээнд. За энэ сарамж талбайд хоёулаа ихэд бага насны хүүхдээ голоо оруулахгүй. Одоо гол руу хүүхдүүд чинь энэ гүйж та нар энэ ингээд суугаа байж ах чинь хүүхд чинь нийшээ бөмбөгний хараас гүйгөө явчихъя. Хараа нэлтээ сулруулж болохгүй шүү та бүхэн. Энэ сарамжтайгаас танилцаарай. За амрыг ирээ. Энэ сэрэмжлүүлэг гэж байгаа. Аймгийн онцгой байдлын газраас гол мөрний усны төвшин өмнөх жилийнхээс эрс нэмэгдсэн байгаа. Тийм учраас та бүхэн усанд орохдоо өөрийнхөө болон бусдынхаа аюулгүй байдлыг сайтар хангаад бага насны хүүхдэд явж байгаа бол бага насны хүүхдэд хараа хяналтаа сайн тавиарай гэдгийг сэрэмжлүүлж байгаа шүү зэ. Ногоон бүстэйгээ тээврээсээ авахыг хориглоно гэвэл та түрүүхэн сануулгад гарч байгаа хадл буцаа нөгөө талд нь ирээд их юм. За тээврээсээ бүгдийг нь гаргах юм. За. Та тэгээд энэ чинь нэг гэр бүлийн 5 хүн л ингээд явж болно гэсэн танд хамт олноороо ингээд явж болохгүй шүү дээ. Тийм ээ? За, одоо яг бүгд тээврээс мөн хураагаад тэгээд ногоон бүсээс гарья. Наа санамжтайгаа танилцаарай. Тэгээд ковид цар тахалтай холбоотойгоор одоо онцгой байдлын газрын алба хаагчдэр нэмэлтээр одоо мэргэжлийн анги байгуулаад албатууд маань нэмж одоо нэмэлт хүчээр ажиллаж байгаа. Өнөөдрийн үед гэх юм бол хуваарийн дагуу одоо онцгой байдлын газар, цагдаагийн газар, байгаль орчны газар гэсэн бие бүрэлдэхүүнтэй, завьтай болон моциклтай явган гэсэн 3 хэлбэрээр энэхүү үйл ажиллагаа зохион байгуулж ажиллаж байна. За тэгээд нийтлэг бол одоо голын ирэг дээр зөрчил гэх юм бол мэдээж одоо уран дулаан цаг эрт аял дугуулгын өлрөл ирсэн учраас ард иргэд бол голын ирэг дээгүүр маш их байна. Бид нар бол тэгээд одоо голын ирэг дээр битгий суу гэж хэлж байгаа юм биш. Ерөнхийдөө голын ирэг дээр сууж болно. Хамгийн гол нь архитектур согтууруулах мундааны зүйл хэрэглэсэн үедээ гол руу орохгүй байх. Эцэг их асран хамгаалагч нар мань одоо бага насны хүүхдээ хараа хяналтгүй голын ирэг дээгүүр маш их явуулж байна. Тийм учраас одоо усны ослоос өрдсөн сэргийлээ гэж одоо ард иргэдэд уриалж анхааруулмаар байна. Үүнд иргэдээс гарч байгаа алдаад өсгөл бол одоо иргэд машинтайгаа голын иргэдийг ойрхон ир зогсож байна. Хүүхдүүдэд хараа хяналтгүй байлгаж байна. Тэгэхээр
иргэд ногоон бүсдийн автомашинтайгаар зогсохыг одоо хориглож байгаа. Тэгэхээр иргэд одоо машина голоос зайдуу тавьж өөрсдөө гэр бүлийнхээ хэмжээнд энэ голын эрг орчимд одоо өөрсдөө аюул байдлыг хангаж агаар засгийн гарахын зүйтэй гэж үзэж байна. Одоо энэ мэргэжлийн байгууллагаас явуулж байгаа энэ анхаарал санал сэрэмжлэрийг мөрдөж байхыг хүсэж байна. За дэлхийн байгаль хамгаалах сан, за аймгийн гэмт хэрэгээс өрсөн сэргийлэх ажлыг зохицуулах салбар зөвлөл, за мөн байгаль орчин аюул зүйчлийн газар, цагтаагийн газар хамтран голын эрг дагуу хууль бусаар загасчлах зөрчлийг шалгах, за мөн эрг дагуу амар зугаалцгын иргэд голын эрг дагуу хог юуг хаяхгүй байх, ойр орчмын цэвэр зэмсгэр байдлыг алдагдуулахгүй байх талын хяналт шалгалтыг байгалийн хамгаалах аяны хүрээнд зохион байгуулан, за нийт одоо 17 удаагийн голын эрг дагуу 17 удаагийн хяналт шалгалтыг зохион байгуулж хамтарч ажиллаж байна. За энэнд бол иргэд бол энэ хяналт шалгалтын үеэр иргэд бол зөвшөөрөлгүйгээр загас барих, за мөн загасны үржлийн үед нь тгээ шийдэх зэрэг зөрчлүүдийг бол бас гаргаж байгаа. За иргэдтэй анхааруулж хэлэхдээ амтны тухай хуулиар бол хууль бусаар загас барьсан тохиолдолд нэлээд өндөр хэмжээний торгуултай байдаг. За энэ нь бол торгуул нь бол ямар загас барьснаас хамаарат өөр байдаг учраас одоо болцсохгүй эрсдлээс одоо өөрийнхөө анхаарал болгоомжгүй гэдэг юм уу, эсвэл нэг мэдлэггүйгээсээ болоод хууль бусаар загас бариад, за энээсээ болоод торгуулахгүй гэдэг үүднээс нь анхааруул сануулж ингэж ажиллаж байна. Байгаль орчны эсрэг үйлдэгдэж байгаа гэмт хэрэг зөрчилд олон нийтийн дэмжлэг туслалцаа хамгийн чухал. Хамгийн энгийн зүйл болох амарч салхилгахдаа хогоо хаяхгүй байх, усаа гамтай хэрэглэх, голын бургасыг сүйтгэхгүй байх, зөвшөөрлгүй загас барихгүй байх, байгаль орчинд хор хөнөөл учруулахгүй байх, хууль бус үйлдэлийг мэдээлэх, байгаль хамгаалах үзэл, дадлал, зуршил, ухааныг хойч үедээ захиж үлдээх гэх мэтээр энгийн зүйлсээс л байгалийн хамгаалах үйлс эхэлнэ хэмээн мэргэжлийн байгууллагуудаас хэлж байна. Гол усаан бохирдуулахаас татгалзээ.